Амьтдын тухай сонирхолтой баримтууд. Тарвг. Хулгар шар гэж өхөрдөх тарвгны эриг бүрх, эмиг тарч, үр төлийн мөндөл гих бөгөөд дунджаар 7-13 насддаг. Тарвгны ичээ нүхэн газрын гадаргуун хөлдөлтөөс доор гүний уснаас дээш орон зайд байрлах агаад их тав тухтай зохион байгуулалт сайтай. Тухайлбал, бие засах, амрах, ичих, шаргатсны улмаас амьдрах чадваргүй болсон бусад тарвгнуудаа будах гэх мэт тус тусын нүхтэй байдаг. Богинох насанда амьдрахын төлөө хичээнгүйлэн тэмцэх тарвгнууд хідээчлэн байгаа газрынхаа ойр орчимд зусаал гэж нэрлэх олон жижиг нүх ухдаг. Энэ нь аюулаас зүгтахдаа нүгдэх зориулалттай. Тарвг нь их хачирхалтай дуу авай гаргадаг. Түүнийг хошигрох гэж нэрлэх бөгөөд бусадтай аюулын мэдээ дамжуулахдаа ийхүү дуугардаг байна. Алгын чинээ бийтэйч ажилсаг гэж ихтэйхэн тарвгнууд бүлээр амьдрах бөгөөд хамгийн ахмад настай бүрх нь өвөл цагт ичээ нүхээ ганцаараа бөглөж хаврын амьсгалаараа гисгэдэг. Мөн бусад тарвгнуудтай хөёөг нь бэлдэж өгдөг. Уг амьтны хавар ичээний сэрмэгцээ үржилд орж хээл авсан тарч нь зөвхөн өөрийнхөө ичээнд төрж 3-6 мөндөл гаргадаг байна. Мөн эдгээр амьтдын байгалийн өвөгдөлд цус ойртох гэдэг зүйл огтос байдгүй нь үнэхээр хачирхалтай. Тарвг нь цаг агаарын нөхцөл байдлыг өрдчлэн мэдэх чадвартай. Жишээлбэл, аянга цахилгаан ихтэй аадар бороо орхин өмнөх өдөр ичээ нүхээ тойруулан том чулуунууд тавьдаг. Ингэснээр үерийн ус ичээ нүх рүү оролгүй сэтэрч урсдаг байна. Мөндөлнүүд цатглан үедээ бэбитэйгээ цоройлцсон тоглож эхэд баясдаг. Энэ үед нас бийгүүдсэн тарвгнууд тэднийг ажиглан тайван гихчин нарлаад хэвтэж байдаг. Газар малтагчийн амтныг байгалийн экскаватор хэмээн зүүрлдэг. Учир нь газрын өнгөн хөрсийг сэргэжүүлэн усаагаар нэвтрэх боломжоор ханган хөрсний бүтцийг сайжруулах экологийн өндөр ач холбогдолтой. Тарвгыг хууль бусаар агнсан тохиолдолд зөрчил үүлдэхэд ашигласан эд зүйл хөрөнгө оруулгыг хурааж байгаль экологид учруулсан хохирлыг нөхөн төлөвж зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авна. Та тарвгны талаарх сонирхолтой мэдээллийг дэлгэрүүлэн судалж, энэ талаар үр хүүхдэд танилцуулан мэдүүлж, бусдад түгэн ан амьдтай хайрлан хамгаалахад өөрийн хувь нэмрийг оруулаарай. Зэрлэг амьдтай хайрлая.